За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээд бүх үндэсний хүсэл чуулганы үгийн илчлэлт подкастын нэг дугаар маань өнөөдөр эхэлж байна. За энэхүү дугаарт маань оролцохоор ирсэн манай чуулганы итгэлийн эгч нартайгаа хамт өнөөдрийнхөө подкастыг эхлүүлэх гэж байна. Тэгээд манай чуулган дээр олон итгэгчдээс ирсэн сүнслэг эрх мэдэл гэж яг юу юм бэ? Энэний талаар бас тайлбар хийж өгөөч. Нэг асуултууд ирсэн учраас энэний дагуу бид нар энэхүү подкастаа эхлүүлж байна. За тэгээд хүрэлцэн та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр олон итгэгчдийн дунд тавигдсан сая яригдсан энэ сэдвэр олон хүмүүс манай чуулган дээр асуулт ирсэн учраас үүний дагуу хэдүүлээ Библийн өнцгөөс амьдрал дээр бас тохиолдож исэн туршлагуудаар тулгуурлаад хэдүүлээ ярилцъя. За тэгэхээр эхний асуулт маань бол сүнслэг эрх мэдэл гэж яг юу юм бэ? Энэ талаас яг энэ ирсэн асуултаар шууд эхлэе гэж бодож байна. Энэ одоо яг албан тушаал юм уу? Эсвэл ямар нэгэн мэдлэг эсвэл олон жилийн туршлага дээр суйрлаад байдгийн байгаа юм уу те? Эсвэл бурхантай үнэхээр яг бодит харилцаан дээрээс бий болдог зүйл юм уу? Яг тийм ээ? Сүнслэг эрх мэдэл гэж яг юуг хэлээд байгаа юм бэ? Сүнслэг эрх мэдэл гэдэг нь тийм албан тушаал, нэр алдар, хүмүүсийг зохион байгуулах чадвар ч юм уу, тэг хүнээс гарах тэр зүйлсүүд юусээ биш. Миний хувьд бол юусээ биш. Сүнслэг эрх мэдэл нь бурхантай хайр байснаас тэг бурханаас ирдэг тэр хүч. Яг Есүст өөрт нь байсан тэр хүч тий. Есүс өөрийг би үнэн амьд зам муу гэж хэлж исэн. Тэг яг эрх мэдэлтэйгээр үйлдэж исэн. Тэр хүчийг л гэж. Тэр хүчтэй. Эрх мэдэлтэй гэвэл эрх мэдэл нь хаанаас өгөгдсөн юм лөө? Тэр эрх мэдэл. Эцгээс буюу дээрээс бурхнаас ирж байгаа хүч. За эрх мэдэл гэдэг зүйлийг нэг үгээр хэлэх юм бол эрх мэдэл гэдэг үг нь ер нь зохиогч гэсэн үгнээс үүдэлтэй. Тэгээд зохиогчийн эрх гэдэг нь яг тэр зохиогчийн эрх мэдлийг тодорхойлж байна гэсэн үг. Тэгэхээр сүнслэг эрх мэдэл гэдэг нь дээрээс өгсөн те бурхны зохиогчулсан Библийн зохиогчулсан бурхны ариун сүнсний эрх мэдэл гэсэн утгатай тодорхойлолт хэлвэл. За. Үүн дээр нэмээд бас тодорхойлж хэлэх зүйл. За. Библиэлд 2 дугаар Коринт 18 дээр гэдэгтэй Паул хэлсэн бидэгтэй эрх мэдлийн талаар эзэн хүмүүсийг босгохын тулд босгон байгуулахын тулд тэднийг устгаж өгөө болохын тулд биш босгон байгуулахын тулд эрх мэдлэр ярьж гэн гэж хэлсэн бидэгтэй. Тийм болохоор эрх мэдэл чуулганы удирдагч тослогдсон удирдагчд өгсөн тэр эрх мэдэл бол одоо хүмүүсийг унгаах биш харин босгох тийм эрх мэдэл юм а гэж ойлгож байна. Тэгэхээр нөгөө эрх мэдэл гэдэг хүч нь амар том үнцэн агуулгаараа бол ингээд ойлгоод үзэх юм бол сая хэллээ шүү дээ зохиогчийн эрх гэдэг шиг тий. Тэгвэл зөвхөн нийгмийн хувьд ч гэсэн тодорхой хүмүүс албан тушаал дээр өөрийн гэсэн эрх үүрэг гэж байдаг, эрх мэдэл гэж байдаг тий. Тэгвэл тэднээс тэр эрхийг эзлэх ёстой гэдэг юм байна шүү дээ тий. Яг үүнтэй ижилхэн бидний хувьд итгэгч үнэхээр эзэн дээр Есүст итгэдэг бидний хувьд тэр эрх мэдэл юм бэ? Хүнийг одоо захирах гээд байгаа юм уу? Хүнийг одоо тий тушаах гээд байгаа юм уу? Тэр эрх мэдэл биш. Жинхэнэ энэ ертөнцийг одоо нөгөө зүйлийг тий ингэж захирах тушаах тэр эрх мэдэл биш. Жинхэнэ нөгөө харанхуй ертөнц сүнслэг ертөнц дээрх эрх мэдлийг ингэж энэ дээр гаргаж тэр эрх мэдлийн талаар яриад байгаа. Тэгэхээр нөгөө энэ асуудал зүгээр итгэгч биш ч юм уу өөр хүмүүсийн хувьд тийм эрх мэдэлтэй гэхийг энийг бол ойлгохгүй тий. Тэгэхээр энэ зүйлийг энэ яг сүнслэг эрх мэдлийг тэгвэл хэн ойлгох вэ? Хэн илүү ойлгох вэ? Тэгвэл яг жинхэнэ итгэгч нар. Тэгэхээр тэр сүнс эрх мэдэл ялангуяа бидний хувьд одоо зөвхөн эрх мэдэл гэдэг утгаар сүнслэг эрх мэдлийг ярьж байгаа тий. Тэнгүүд сүнслэг эрх мэдэл гэдэг чи юу вэ? Нөгөө жинхэнэ тэр эрх мэдэл сүнслэг эрх мэдлэгээ хэлж штэ тий. Үгийг хардаа. Тэгэхээр тэр сүнслэг эрх мэдлийг
нийгмийн хувьд хин нэгэн дээр чи энэ мэдлийг эрхийг ав энийг ав гэж өгөх ямарч боломжгүй байхгүй. Тэр сүнсийг тэр бохир сүнсийг тэр бүх сүнсүүдийг захирах эрх хүнд байдаг үлээ тэр хүн тэр эзэн тэр бурхан маань л тэр эрх мэдлээ өгөх чадaltaа гэдгийг бас эндээс харж байна тий. Бурханаас тогтоогцноос өөр эрх мэдэл байхгүй гэж Библиэлд өгдөг те. Тийм болохоор эрх мэдлийг бас хоёр талтай яг энэ эрх мэдэл юу вэ гэсэн ойлголттой холбогдуулаад бас ертөнцийн захирч байгаа эрх мэдэл Бурханаас бас өгөгдөж байгаа тэр эрх мэдэл гэж бас тэгж ойлгож байна. Тийм болохоор яг энэ сүнслэг эрх мэдэл нь бидний бүтээгч Бурхантай холбоотой. Тий. Тий. Одоо тэгэхээр энэ дээр гоё асуулт гарч ирэх чинь тий. Тэгвэл тэр эрх мэдэл хүнд өгдөх вэ гэж асууж болно үстэй. Тэгвэл тэр эрх мэдлийг ямар хүнд өгдөх вэ? Итгэгчгээс сүмд явж байгаа хүмүүс өгөх үү? Тэ? Сүмдээ бурхны төлөө бурхны дээр үйлчлж байгаа хүнд өгдөх үү? Эсвэл ингээд бурхны олон теолог семинарт суугаад яваад байгаа хүмүүст өгдөх үү гэдэг нэг асуудал гарч ирж байгаа. Тэгвэл бурхан жинхэнэ тослогдсон хүндэл тэр эрх мэдэл жинхэнэ энэ яг сонгогдсон. Энэ яг жинхэнэ миний тэ дагалдагч энэ яг жинхэнэ надаар би энэ хүнийг тосолж би энэ хүнээр дамжуулан өөрийнхөө тэр ариун сүнсний ажлыг хийлгэх юма гэсэн хүндээ тэр эрх мэдлээ тослоод тэндээ эрх мэдлээ өгөх нь шүү дээ. Тийм бид нар Библийн түүхүүдээс ингээ харж байхад Есүс тийм ээ хуулийн багшнаас өөр ярьдаг тийм өөрөөр ярьдаг. Хүмүүс сонсоод энэ арай өөр яриад байна. Тийм нэг л өөр яриад байна. Нэг л эрх мэдэлтэй яриад байна гэж хэлдэг тийм. Тийм шүү дээ. Тэгэхээр тэр эрх мэдэл нь эцгээс өгөгдсөн учраас тийм ээ Есүс эрх мэдэлтэйгээр тэнд номлож эрх мэдэлтэйгээр ярьж байсан байгаа байхгүй тийм ээ. Яг Есүсийн үг амьтай эрх мэдэлтэй байсан гэдгийг ингээд илэрхийлж байна тийм. Тэгэхээр энэ эрх мэдэл нь яг хүмүүст хүрэхтэй хаана нь хурж исэн юм бэ? Тийм. Яг энэ эрх мэдэлтэйгээр хэлж байгаа энэ дамжуулж байгаа үг нь яг хүний хаана очиж хүрээд исэн юм бэ? Зүрхэнд нь хурж исэн. Тэгж гэж бодож чинь тийм. Мэдээж. Тэгээд тэр Есүс нөгөө эрх мэдлэр яг үлдэж явах тэр үед бас нөгөө сорж асууж исэн шүү дээ. Та ямар эрх мэдлэр энийг хийгээд байна гэдэг тийм. Тэгэхээр Есүс Бурхан Аавтайгаа маш дотн харилцаатай байсан. 100% түүнээс хамаардаг. Түүнтэй маш Бурхан эцгийнхээ дотор Есүс эцэг Бурхан хүүгийн дотор ийм байсан учраас гайхалтай эрх мэдэл бүхий үр жимснүүд гарч ирсэн болов уу гэж бодож байна. Тэгэхээр эрх мэдлийн тухай яриад ирэнгүүт сүнслэг эрх мэдэлтэй мэдлгүй гэж байгаадаас тэгвэл энэ дээр яг нөгөө Библиэр сая хэлсэн шүү дээ. Библиэр нэг жишээ бол нөгөө фарисеучуд байгаа шүү дээ. Тэднээс бол бүгдээр бид нар эрх мэдэлтэй сүнслэг эрх мэдэлтэй гэж хэлж исэн боловч тэдний хувьд тэр эрх мэдэл байхгүй байсан учраас тэр зүйлийг сүнсээр ч харж Есүсийг хүртэл таниагүй шүү дээ. Тэгээ тэрний Есүсийн хийсэн ажлыг хүртэл авчиж тэр зүйл дээр ингэж үгүйсгэжсэн шүү дээ. Тэгтэл яг Есүс өөрийнхөө тэр эрх мэдлийг сүнслэг эрх мэдлээ өөрийн биеэр харуулсан шүү дээ. Өөрийн биеэр бүр харуулсан баг. Өвчнийхөө төтгөрийнхөө өвчнийг эдгээж үгсдийг амьлуулж тэр яаж тэр эрх мэдэл юун дээр ажиллаад байгаа? Сүнслэг төвшөнд ажиллаад байгаас тэр эрх мэдэл. Бүр далайн шуурыг наамд гээл байгаа тий. Аим тушаажсэн. Тэгэхээр тэр чи ямар гайхалтай тэр эрх мэдэлтэй нэгний тод жишээ те Есүс өөрөө байсан те. Сая фарисеучуд гэдэг ярьлаа те. Фарисеучуд бол яалтчгүй хуулийн багш нар байсан те. Тэр бол тэд бол яалтчгүй хуулийг бол ягштал сахидаг, яг дагдаг, тэрүүгээр амьдэрдэг тийм ээ. Бүр мэдлэгийн дээд болчихсон тийм ээ. Гэхдээ тэр хэд үнэхээр сүнслэг эрх мэдэл байсан уу гэвэл яг түрүү хэлсэн те. Бид нар таниагүй. Яагаад таниагүй юм бэ? Яагаад гэвэл тэдэрт тэр сүнс нь байгаагүй тийм ээ. Тэр сүнс нь байгаагүй. Тэгээ тэр сүнс нь байгаагүй учраас тэд нар Христийг үгүйсгэж исэн биз дээ тийм ээ. Тий. Тэгэхээр одоо ингээд бүгдээрээ тэр 2000 гаруй жилийн өмнөхөөс
Одоо энэ үе рүүгээ эргэж ирээд ирээ тий. Одоо тэгвэл энэ цаг үед тийм ээ олон жилийн итгэгч нар байж байна. Олон жил Библийн сургуульд явсан, олон жил багшилсан тийм ээ. Ийм хүмүүс бас байж байна. Тэгвэл энэ хүмүүс яг ингээд Библийн үннээс хол байгаадах тийм боломж байна уу? Одоо фарисеучуд Христийг таниагүйтэй адил мөн тэд бас Библийг заадаг, ярьдаг хэрнээ олон жил судалсан хэрнээ багс бурхнаас хол буюу тэр сүнслэг эрх мэдлээс хол сүнслэг эрх мэдэлгүй тийм байх боломж байна уу? Бага. Эдгээр хүмүүс үнэнээр нүүр тулаагүй гэсэн үг үү те? Тэгж ойлгож байна. Тийм үнэнтэй нүүр тулаагүй. Тэг ялгаан тэгвэл энэ дээр гарч ирээд байгаа юм те. Яг сүнслэг эрх мэдэлтэй буюу Христтэй адил сүнслэг эрх мэдлийг авсан хүн тэгвэл эдний эсрэг хүн байж тарах нь шүү дээ. Тэгвэл энэ хүний талаар хэдүүлээ тодруулж ярил л та. Ямар хүн байх юм бэ? За түрүү нөгөө сүнслэг эрх мэдэл гэж те эрх мэдэл гэж юу нь яг юу юм бэ гэдэг ярьж байсан шүү дээ. Тэгэхээр эхэн дууг байсан, уг нь бурхантай байсан, бурхан өөрөө үг байсан те. Тэгэхээр энэ юунаас эхлээл бичвэрээс эхэлж байгаа байхгүй юу? Ерөөсөө сүнслэг эрх мэдлийн уг үндэс нөгөө бичвэрээс буюу бурханаас эхэлдэг байгаа байхгүй юу? Бичвэр бүр бурхны амьсгалснаар байгаа бөгөөд те заах уу чиглүүлэх үү тусдаад гэдэг ингээд байгаа шүү дээ Библиэлд. Тэгэхээр энэ сүнслэг эрх мэдэл бичвэрээс буюу Библиэс ирж байгаа. Бичвэр гэдэг нь юу юм? Бурханаас те өгдөж байгаа. Бурхан өөрөө үг хэлсэн. Тэгвэл бурхан юугаар дамжуулж хэлсэн? Ариун сүнсээр дамжуулж хэлсэн. Тийм ээ. Тэгэхээр ариун сүнс нь өөрөө юу вэ гэхээр сүнслэг эрх мэдэл нь ариун сүнснээс хамааралтай. Ариун сүнснээс шалтгаалж байгаа гэсэн үг байхгүй юу? Хинт ариун сүнсний хүч чадал байна? Тэр хүнд тийм ээ. Хинт ариун сүнсний хүч чадал ариун сүнсээр удирдуулж явж байна. Ариун сүнсний хүч дотор алхаж байна. Тэр хүнд сүнслэг эрх мэдэл байгаа. Бурхны одоо хүслээр, бурхны дамжснаар, тусласнаар тэр хүнд өгдөж байгаа байхгүй юу? Тэгэхээр үнэхээр яг бурхнаас туслагдаж томилогдсон түрүүн энэ ахлагч хэлсэн те туслагдаж томилогдсон эрх мэдлийг бурхан өөрөө өгсөн, өөрөө одоо хүч чадлаа өгсөн тэр хүн бол үнэхээр сүнслэг эрх мэдлийг бурханаас авсан байгаа хүн. Тэгээ сая нөгөө асуусан шүү дээ. Үнэнтэй нуур тулгараад үнэнтэй хан байна гэдэг нь одоо юу гэсэн утгатай вэ гэхээр үнэн гэдэг чинь би бол зам үнэн айн гэж Есүс хэлсэн тийм ээ. Бурхан өд хүрэх зам нь Есүс. Тэгээд жинхэнэ үнэн бол бурхны бичвэр дээрх үнэн буюу бурхан өөрөө үнэн. Тэгэхээр тэр үннийг таньж мэдсэн хүнд жинхэнэ ариун сүнс тэр хүнтэй хамт байгаа тохиолдолд тэр хүн жинхэнэ сүнслэг эрх мэдэлтэй байх байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр сүнслэг эрх мэдлийг авах хүн нь за эрх мэдлийг тэр авсан хүн нь тэгвэл яг ямар зан араншин тэр хүнээс юу харагдах юм бэ? За мэдээ за үнтэй тэр хүн нүүр тулцсан юм байна. За тэгвэл тийм хүнийг яаж таньж мэдэх юм? Энэ яг үнэхээр яг сүнстэй алхах, сүнс дотор алхаж байгаа. Яг үнтэй нүүр тулцсан, үнийг учирт мэдсэн, яг эзэн бурхныг таньж мэдсэн байгаа хүн мөн байна биш байна гэдгийг тэгвэл гаднаас нь яаж харж мэдэх? Жимсээр нь бас таньж болно тий. Тэр хайр баяр баясгалан амар тайван дүлгэн зам гэх мэтлэн үр жимсүүд гарч ийн үү? Бас яг эзний тэр нөгөө нэг цан чанарууд байна. Угаасаа та нар юу гэдэг штэ за. Үйлчлэгч. Та нар нөгөө засаг захиргаадах одоо ингээ өөрийгөө харуулах биш. За би шүү би гэдэг гэхүү үгүй юу? Бурхан тэр шүү гэд бурхныг харуулж амьдрах. Үгүй бол өөрийнхөө тэр зан чанарыг харуулж амьдрах уу гэхэлэн тий. Бас нөгөө хүний хүн нөгөө үйлчлүүлэхийн тулд бишээр үйлчлэхийн тулд ирсэн гэсэн тий. Тэгэхээр бас үйлчлэх зүрх сэтгэлтэй бас амьдрал нь цэвэр ариун бурхантай яг хувьчилсан маш дотн харилцаатай зэрэг байдлуудаас нь. Тэгээ нөгөө сая хэлсэн шээ. Есүс жинхэнэ нөгөө бурхны хүү те туслагдсан нэгэн байгаад тэгээд хүү ариун нэгэн байсан учраас тэнд тэр эрх мэдлийг бурхан аав нь хүүдээ өгөөд тэр эрх мэдлийн дагуу энэ дэлхий дээр гайхамшгүй үлдэж явсан те. Тэгээд явах үедээ Есүс хэлдэг шүү дээ те. Би явах нь сайн юм аа те. Би явах нь сайн юм. Би та нарт туслагчийг илгээе гэсэн шүү дээ те. Тэгэхээр нөгөө нэг Есүс явах үедээ ариун сүнсийг илгээсэн. Тэгэхээр бурхан хүмүүст тэр ариун сүнсийг өгсөн байхгүй.
Тэгэхээр ариун сүнс гэдэг зүйл яа гарахгүй бид нэр гурлаар оршигч гэж маш сайн мэддэг байсан. Тэгсэн мөртлөө уншаад ингээд ариун сүнс гэл ингээд мэддэг мөртлөө амьдрал дээр тэрийг нэг хийсвэр юм шиг ойлгоод байгаа байхгүй. Ойлгоод явсан байгаа байхгүй энэ олон жил ариун сүнс гэхээр нэг сүнсэл гэл ингээд те сүнс гэхээр харагдахгүй нүдэнд харагдахгүй болж тэр одоо за сүнс байна л гэл ингээд итэг ариун сүнс байдаг гэдэгт итэг ариун сүнс тэгдэг гэл ингээд залбирдаг те тэгсэн мөртлөө тэрийг үндэ яг ингээд мэдэрч гин үү мэдэрчээсэн билүү энэ олон жил гэхээр үгүй байгаад байгаа байхгүй би л мэдэрч байгаагүй те ариун сүнс хаанаа тэгсэн мөртлөө хэлдэж шүү те салхи дуртай газраараа өглөөдөг те салхийг өглөөж байгаа юмд хийж байгааг хараад энд салхи байна гэж мэддэгтэй адилхан адил ариун сүнс ч гэсэн бодтой юм а ариун сүнс ч гэсэн мэдсэгдэг гэж байгаа байхгүй тийм үү тэгэхээр нөгөө нэг буцаагаад ингэнгүүт ариун сүнсний ажил тэгвэл ариун сүнс бодтой гэд хэлж штэ те тэгвэл одоо нөгөө тослогоо эрх мэдэл чинь юугаар хийгдэх гээд байгаа юм нөгөө ариун сүнсний хүчээр хийгдэх гээд байгаа штэ тэр зүйлүүд хийгдэх гээд байгаа те тэгвэл яа харахгүй бид нар өөрснөө урд нь те ариун сүнсээ мдээгүй байжээж ариун сүнсээ бодтой гэдгийг ажилдаг гэдгийг мдээгүй байжээж өө тийм эрх мэдэлтэй энийг зүйлийг тэгэн тэр энэ гэж бид нар ялгаж чадахгүй байхгүй юу урд нь явж байсан те за хин нэгэн пастор ахлагч нар ч гэсэн хөөх энэ ста тослогдсон ста бурхны хүн гэдэг тэгсэн мөртлөө үнэн тослогдсон уу үнэн тэр эрх мэдлийг авсан уу гэдгийг бид нар өөрснөө ялгаж чадахгүй өөрснөө ариун сүнс мэдгүй байж тэр хүнийг ялгаж харж яг тослогоотой нэгнүү энэ яг ариун сүнсээр дүүр эрх мэдэлтэй нэгнүү гэж бид нэр харж чадахгүй л байхгүй. Тэгэхээр энэ дээр яаж ирэхээр бидэнд нөгөө мэдлэг үнэн тэр зүйлийг бид нар өөрсдөө мэдэхгүй юм чинь яах вэ? Итэг энэ яг тослогдсон нэгэн байна итэг гингүүд л за итгэх ёстой гэл яг л нэг тэ өөр шашинд итгэж байгаа юм шиг л яг ингээл хар мухраар ингээ итгээд яваад исэн буцаагаад бидний яг ийм шашинлаг зүйл зүгээр л ингээ хөтлөөд дагуулсан юм л шүү дээ. Тэгтэл ариун сүнс чи бодтой хүн шүү дээ гэдэг байгаа шүү дээ. Хүн гэдэг байгаа тий. Ариун сүнсний ажил бодтой бүх зүйл бодтой харагдах ёстой. Есүс харагдажсэн ч тослогдсон эрх мэдэл нь харагдажсэн шүү дээ. Түүний үйлсээр ярьж байгаа зүйл хийж байгаа тий чөтгөр гэдгээс бүх зүйл ариун сүнсний ажил бүх зүйл нь харагдажсэн шүү дээ. Тэгвэл ариун сүнс тэр тослогдсон нэг нь энд яг бурхны эрх мэдэлтэй нэгэн байна. Энэ яг бурхнаар тослогдсон үнэхээр пастор удирдагч байна гэвэл харагдах л ёстой байгаа байхгүй юу? Тэгтэл бид нар тэр харахгүй тэрийг хараагүй мөртлөө яа тэгэл зөвөр яг л нэг муухраар итэг энэ яг тослогдсон нэгэн ерөөсөө ингэж болохгүй гэл яг тэгээд ингээд шашинлаг зүйл рүү бүр ингээд нэвт орцсон байсан байгаа байхгүй тий. Тэгэхээр одоо нэг талдаа шашинлаг амьдрал те нөгөө талд нь яг библийн үнэнтэй учирсан амьдрал хоёр өөр том ялгаатай болж эхэлж байна те энэ ялгаа нь гарч ирж байна те тэгвэл яг энэ ялгааг ингээд хэдүүлээ бас илүү тодруулаа те яг ийм ялгаатай юм а яг библийн үнэнтэй учирсан яг ийм юм а яг шашинлаг байгаа нэг ийм байгаад байгаамаа гэдэг хэдүүлээ ингээд бас нэг арай жоохон задлаад те тодорхой болгоод нэг хэлээ те хоёр талын ялгааг нь жоохон тодруулаад сонсож байгаа үзэж байгаа хүмүүстээ бас ойлгомжтой болгож өгвөл шашин болохоор бөөнөрөө ингээд сүмд ирэх хэвээр бүтэн сайн бүхнийг таслахгүй өрнөгээд яваал идэг тий. За яа. Гэтэ яг миний амьдралд бол тэр гарч байгаа өөрчлөлтүүд нь байхгүй. Зүгээр шашинждсан. Тэгэл нэг сүмд очих хэвээр шүү. Очихгүй бол болохгүй айдсаар. Шашин чи айдсаар. Тэгээд явж гин. Тэгээд зүгээр 11 өргөх хэвээр. Үгүйсээ өргөх л хэвээр өргөж чинь. Тэнд бас ерөө левел орчиж чинь бас байхгүй. Тэгсэнгэрнээсээ зүгээр тэрийг зурцаашил болгоцсон байна. Залбирх ёстой гэж залбирч. Гэтэ хариун сүнсийг урьж оруулж ирж гин үү байна уу? Тэр бас байхгүй. Тэгээл зүгээр л нэг сайхан залбирсан хүн явж идэг. Гэх мэтлэн шашин бол зүгээр л ингээд зан үйл болоо явчихж штеп. Үйлдэлтэй зан үйлтэй адилхан. Библийг ингээд зүгээр уншиж идэг. За тэрний цаад утга юу вэ? Энэ Библийн энэ үг миний амьдралд хүрээд одоо өвчнийг эдгээ чөтгөрүүдийг зайлуул, хүүстийг амьлуул гэж байна. За инээ тэрэ яг Библийн үгүүд одоо жишээлбэл та үнэхээр өгөөмрөөр өгвөл та үнэхээр бэлхах болно гэдэг. Тэр өгөөмрөөр өгөөд бэлхах амьдралын өрөөлийг амсч гэнэ үү гэх мэтлэнгийн зүйл нь байхгүй хэрнээсээ зүгээр ингээд нэг бөөнөрөө ингээд нэг байгууллах төржсэн нэг байгууллах шиг нэг газар ороод бөөнөрөө сууцгааж шашин талаас авал юм. Тэгээд жинхэнэ амьд бурхантай уулзаад эхлэх юм бол яах юм бэ? Миний дотор байгаа бүх харагдахгүй зүйлсүүд нь бүгд нэг бурхны өмнө дэлгэгдээд ил болоод
та манай сүм ер нь дийдэн штэ тий. Ороод ирсэн хүний дотор нь ингээд байгаа харанхуй нутан зүгээр ингээд гэрэл зүгээр цацраал гараад ирдэг зүгээр хэлэхгүй байхаа аргагүй миний дотор ямар л гэм нүгэл байна ингээд бүгд ингээд гарч ирэл зам надаа ийм гэм бэ шүү гимшч байна гэд бид нар чи гимшээд эхэлдэг штэ бурхны өмнө очиод гимшээл тэгэл цэвэрлэгдээ явж байгаа бол жинхэнэ бидний бодит үнэнтэй уулзаад Есүс чи ер нь хүн дээр ингээ яваад очихороо дотор зүрхийн нэг таардаг байсан юм билээ шүү дээ. Бүр ингээ дотор зүрхийг хараад шууд хэлдэг байсан шүү дээ. Уулзсан хүн бүхэндээ очиод чамд эдгэр итгэл байна. Босоод алах гээд ингээл бүр ингээд шууд ингээд тийм байна юм байна. Гэтэл ингээл ярьж идэг байсан. Тэрнтэй адил амьдралыг энэ сүм дээр орж ирээд бид нар амсаж шүү дээ. Үу өстэй тий Библи үнэнтэй бид нар учирчихсан болохоор Библи уншихтаа бүр ёо өстэй нэрэ баяр хөөртэйгээр унших энэ чинь энэ юм байна та чинь бурхан юм байна Библи ч өөрөө бурхан юм байна гэдэг. Тэгээ баяр хөөртэйгээр уулзалтаж эхэлж байгаа хүмүүс байна л да бүх үндэсний хүсэл чуулган ч. Ер нь бол үндсэндээ бурханаас тослогдсон яг бурханы эрх мэдлийн дагуу биднийг хончилж байгаа хончин дотор хончноор удирдуулж явах энэ үед яг бидний дотор цэвэрлэгдэж өмнөх тэр одоо бие лав ер нь бол товчхондоо хэлэх юм бол яг тэр шашинлаг өмнөх чуулганд явж ирсэн үедээ бодох юм бол миний амьдрал бол харанхуй байсан гэж хэлнэ. Одоо бол гэрэлд гарсан. Энэ бол үнэхээр эрх мэдэлтэй бурхнаас тослогдсон хончны удирдах байгаа энэ чуулган дотор явж байгаа үнэхээр үр дүн л гэж би шууд хэлнэ. Тэгэхээр одоо танигдаж эхэлж штэ тий. Бид нар одоо таньж эхэлж байгаа байхгүй юу? Урд нь бол 30 жил яваад өөрчлөгдөв. Урд нь бол Есүс л бол Есүс, сүм л бол сүм гээл тий. Гэртээ ойрхон сүмээ хайна гэл ингээл явдаг байсан бол үгүй юм байна гэдгийг одоо харж эхэлж байгаа байхгүй. Эн чин бас тий. Тэгтэл яагаад бид нар харж таньж ихээр эн чин нөгөө бодитоо гэдэг байна шүү дээ. Ариун сүнсний ажил бодитоо. Тэгвэл сүм чуулган дээр жинхэнэ бурхны амьд үг номлогдоод амьд үг цацагдж байгаа хооронд те цацагдах үед тэнд нөгөө ариун сүнс үгээ баталж ажиллаа хийнгүүт тэнд чинь эдгэрэл чөлөөлөлт тэнд чинь өстэй янз бүрийн юм дотор нь байсан бүх зүйлүүд ингээл гараад угаагдаад би тийм байна гэл нөгөө өөрийгөө те нөгөө библийн үгийг яг толдож хардаг шиг өөрийнхөө дотроос хараад зүгээр хараа зогсохгүй энэ маань гарна чөлөөлөгдөн гимшин тэгээд эндээс цэвэрлэгдэн үгэн дотор ахаад босно өөрийгөө урамшуулна байлдан дагуулна тэгээ бүр ийм том процесс явж байгаа хгүй жинхэнэ нөгөө бурхан амьд гэдэг ариун сүнсээ те ингэж сүм чуулган дээр ажиллаж байгаа. Эндээс сүм чуулганыг ялж ингээ ялгаж харж чадж जैन те. Тэгвэл хувь хүний хувьд ч гэсэн би жинхэнэ бурхан дээр ирсэн байна уу гэдгээ ч гэсэн миний дотор ариун сүнс байна уу гэдгээ ч гэсэн ялгаж таних боломжтой болж байгаа байхгүй те. Тэгэхээр чин үнэхээр ариун сүнс та нар дээр ирэхэд та нар хүчийг олоод тэгээд бүр ингээд дэлхийн хязгаар хүртэл намайг гэрчлэн гэсэн шүү дээ. Тэгтэл буцаагаад одоо бид нар ариун сүнс бидний дотор байхад тэр ариун сүнс ороод ирэхэд бидний дотроос тэр гим нүглийг илчлэн, өөрчлөн, биднийг чөлөөлнө, биднийг эдгэн, биднийг уучлна. Бүхий л зүйлүүд ингээд хуучин гимтэй юун зөв, юун буруу гэдгээ хүртэл мэдүүлээд тэгээ буруу байсан зүйлүүдээ ингээд засраад ингээд өөрчилж байгаа өөрчлөлтийг бид нар өөрснөө л мэдээд байгаа хгүй те. Миний дотор юун буруу байгаад би энээсээ яаж салж ийн гэм. Тэгтэл жинхэнэ нөгөө бодитоо байна. Ариун сүнс яг ингэж бодитоор ажиллаж байна гэдгээ мэдэрч эхэлж шээ те. Тэгэхээр энийг ч гэсэн хувь хүний хувьд ч гэсэн энэ ариун сүнстэй хүн үү, сүнсгүй хүн үү? Энэ яг бурхнаар удирдуулж байгаа. Сүм чуулганы хувьд ч гэсэн тэгээ таних пастор удирдахч байгаа ч гэсэн бид нэр ингээ хараад таних боломжтой болчихж байгаа байхгүй те. Бүр гайхалтай. Тэгэхээр нөгөө нэг бидний нөгөө нэг бас нэг мундаг пастор хэлсэн байсан ш манай гिचлэр орсон байсан те. Тэгэхээр нөгөө нэг пастор ахлагч нараа удирдах байгаа хүмүүсээ харахтаа зөвхөн номлол дээр биш те. Энгийн үед нь ч гэсэн хараа тэрийгэ танаа те. Яг бол зүрхний бэлхлаар ам ярьдаг учраас тэр хүн өөрийгөө хаана ямар зүйлээр удирдуулж гэдгээ өөрийгөө илчилнэ гэдгийг бүрсэл гайхалтай хэлсэн мэсэн те. Библийн үннийг ингээд олж мэдээд ирэхээр тийм ээ. Тэр хүний дотор ингээд маш олон зүйл болж эхэлж шүү дээ тийм үү. Тэр муухай гим нүглүүд нь даллагдсан байсан тэр олон зүйлс нь бохир сүнснүүд нь хүртэл биел гараад ишлэгдээ цэвэрлэгдээд угаагдээ эдийн бүгдээсээ салаа тий. Жинхэнэ эрх чөлөө Библиэлд бичигдсэн тэр гайхамшигтай зүйлсийг одоогийн энэ үед ч гэсэн бас ингэж бидний нүдэн дээр ил бидний бие дээрээ хүртэл тэр мэдэрч шүү дээ тий. Тэр гайхалтай өөрчлөлтийг мэдэрч байна. Зөв ойлголтуудыг авч байна тий. Үнэхээр гэрэлд
алах боломж гарч ирж байна тий. Үнэндээ учирснаар. Тэр хамгийн түрүүнд ийдгээр зүйлсүүд ингээд шашинлаг зүйлсээс ингээд зүгээр нэг дагаж хуйларч явсан бол салхи хийсэж байгаа хамхуу шиг ингэж явсан бол үнэнтэй учрахад хамхуу шиг хийсдэггүй юм байна гэдгийг бид нар эндээс олж харж байна тий. Гайхалтай. Тэгэхээр одоо хэдүүлээ одоо өмнө нь итгэлийн амьдрал ингээд олон жилийн ингээд итгэлийн амьдралаар явцсан. Тэгээд хитрхи бид нар яг ийм үнэтэй уулзраагүй олон жил явсан байна гэж олон хүмүүс ярьдаг тий. Сая ч гэсэн бас гэлжилж хэлж байна. Тэгэхээр энэ үнэтэй уулзраагүй энэ олон жил ингээд явах үед тэр хамхуу дотроо явж исэн гэдэг хүмүүс харахгүй л байт юм байна тий. Тэр яг тэгвэл үнэн байхгүй учраас гэрэл байхгүй гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр яг ийм эрх мэдэл, сүнслэг эрх мэдлийг авсан тэр хончноор дамжуулж бурхан өөрийнхөө ажлыг тийм ээ хийдэг юм байна. Тэр нь үнэхээр бодиттой байдаг юм байна. Тэгээд энэ нь бүр харагддаг юм байна. Тий. Тэр хончилж байгаа хончин сая хэлсэн тий. Зөвхөн номлолоор нь биш. Яг тухайн хүний амьдралаар нь хараа. Амьдралаар нь хараа гэхээр үр жимсний тухай ярих хэрэгтэй болж байна тий. Дөрөв бас тайлбарлаад өнгөрсөн. Тий. Тэр яг үр жимс нь яаж харагддаг юм бэ те? Яг үнэхээр ингээд нүдэнд бодиттой харагдах тэр үр жимсийг нь яг амьдрал дээрс нь яаж олж харах юм бэ? За магадгүй хамгийн их уулздаг учирдаг газар нь сүм байгаа шүү дээ. Чуулган байж байгаа те. Тэр чуулган дээр бол мэдээ сүм дотор орж ирлээ. Магадгүй нөгөө хоньныхоо арсыг нөмрөөд ороод ирэхэд хараад мэдэхгүй байж болно шүү дээ. Тэгвэл тэндээс гараад алхах үедээ хоньныхоо арсыг тайлах үед тийм үү? Яг нөгөө жинхэнэ мөн чанар нь харагдаж байгаа. Тэр нь бол яг тэр хувийн амьдрал дээр нь бусд нөхцөл байдалд тийм ээ? Тэнд яг хинбэ гэдэг нь харагдаж байдаг тийм. Тэгээ тэрийг бас олж харах хэрэгтэй гэдгийг нэг гадны пастор хэлсэн гэдгийг сая дурдлаа. Тэгэхээр энэ эрх мэдлийг хаанаас өгдгийг бид нар түрүү ярьлаа. Яаж өмнөдөө уучрахаар яаж өөрчлөгддөг гэдгийг бид нар бас ярьлаа. Үүн дээр нэмээд бас дэлгэрүүлээд хэлэх зүйл байвал. За. Сүнслэг удирдагчаа хэрхэн таньж мэдэх вэ гэж те. Сүм чуулганы сүнслэг удирдагч Бурхан өөрийнхөө эрх мэдлийн дагуу томилсон хүндээ хүний сүнслэг туршлагатай болохгүйгээр өрчлөлтөр гэж эрх мэдэлд өгдөггүй байгаа хгүй. Яг сүнслэг туршлагаар нэг туршлагатай болгосны дараа тэр эрх мэдлээ өгөөд Бурхан өөрийнхөө эрх мэдлийг өгөөд тавьж байгаа. Тэгэхээр тэр эрх мэдэлд хүрэхин тулд тэр эрх мэдэлд хүрж байгаа одоо сүнслэг туршлагатай болж байгаа хүнийг яах вэ гэхээр ариун сүнсээр удирдуулаад явж гин эхлээд тийм үү. Эхлээд Есүс ариун сүнсээр удирдуулаад 40 хоног сатантай уулзсан тийм ээ. Удирдуулаад явж байсан тэр үед. Харин 40 хоног диавол зоригдсны дараа жинхэнэ ариун сүнс дотор алхах хүчтэй болоод Есүс гарч ирж байгаа байхгүй юу? Хурж ирж байгаа байхгүй юу? Тэгэхээр Бурхан өөрийнхөө эрх мэдлийг өгч байгаа хүндээ сүнслэг туршлагатай болохоос нааш тэр үйлчлэлтэр тавихгүй. Тэгээд ариун сүнсээр удирдуулаад явж байгаа дараа нөгөө ариун сүнс дотор алхах хүчтэй боллоо шүү дээ тийм ээ. Тэгэхээр ариун сүнс дотор алхах гэдэг нь юу юм гэхээр Бурхантай хамт алхах гэсэн үг. Бурхантай хамт алхах гэдэг нь юу юм гэхээр Библиэд маш оног гэсэн. Бурханы үгэн дотор байна. Бурханы үгэн дотор байгаа хүн жинхэнэ үнний те үнэн дотор Бурханы зэвэр үнэн үг дотор байгаа хүн ариун сүнсний хүчтэй ариун сүнсний хүч чадал дотор алхаж байгаа хүнд эрх мэдэл нь өгсөн. Тэр эрх мэдэлтэй хүнд тэр хүний одоо бид нар сүм чуулган дээр бай гадуурч бай. Яг тэр хүний үг үйлдэл үр жимс ерөөсөө тэр хүний амьдралаар нь тэр хүн харагдах хэрэгтэй байхгүй. Бодит үйлс илэрхий байх. Тэггүй ингээд сүм чуулган дээр хичнээн мундаг яаж л хүн номлох ч юм уу заах сургах тийм юу чадвартай хүн байж болно шүү дээ уралдагч те. Тийм байлаа гэд тэр хүнд сүнслэг үр жимс байхгүй бол. Эсвэл тэр хүн сүмэс гараад явсны дараа шал өөр амьдраад байвал. Тийм ээ. Бурхан дуулуургүй байх. Тийм. Одоо нөгөө өгөн дотор амьдрахгүй байгаад байж болно шүү дээ. Тэр хүн цаанаа бид нар мэдэхгүй. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр хүний амьдрал чинь тэр хүний амнаас гарч байгаа үгээр нь зүрхний талаар ам ярьдаг тийм ээ. Зүрхэнд үг нь амаар нь гарахаас гадна тэр хүний үр жимсээр тэр хүний амьдралаар хаач байсан. Одоо бид нар мэдэхгүй сүмэс гараа явсан газар ч гэсэн тэр хүний амьдрал нь тэр хүнийг гэрчлэх байхгүй.
Тэгэхээр жинхэнэ сүнслэг удирдагчаа бид нар юугаар мэдэх вэ гэхээр тэр хүний амьдралаар зөвхөн ганцхан үгийг хараад тэ эсвэл сайхан ингээд ганцхан характер нь хараад биш байхгүй. Тэгээ дээр нь сүнслэг удирдах их мэдлэлтэй хүн чинь бурхнаас өгсөн нөгөө тослогдож томилогдсон хүн учраас бурхнаас өгсөн тэр сүнслэг их мэдлүүд нь байна. Одоо авьяас бэлгүүд нь байна. Ур жимсүүд нь байна. Диаволыг хөөх их мэдэл нь байна. Зайлуулах. Өвчнүүдийг эдгэх их мэдэл нь байна. Бүх юм хамтдаа өгдөг байхгүй. Сүнслэг их мэдлэлтэй. Удирдагчид. Яг бүх зүйлээр харах боломжтой гэсэн үг. Тэгэхээр жинхэнэ сүнслэг эрх мэдэлтэй хүн хүмүүсийг өөртөө татдаггүй эсвэл Христ рүү чиглүүлдэг гэдэгт маргасан хариулчлаа тий. Тэгэхээр яг энэ дээр илүү сайн гоё тодруулаад яриач тий. Ер нь бурхан руу л чиглүүлдэг тий. Одоо манай пастор ингээ харахад бүр хинээгч байсан ингээ голохгүйгээр ингээ бурхан руу ингээ ойртуулж байгаа нь тодорхой харагдав тий. Бурхан буюу Библийн үг рүү ойртуул. Энд тиймлээ та одоо тэр талдаа тэгж шүү. Ингэж шүү гэд. Тэгээ хавчаа бид нарыг бол ерөөсөө би мундаг шүү намайг дуурай гэдэг юм ерөөсөө байхгүй тий. Хамгийн гол нь та чадсан шүү. Тэр бурхан манай бурхан тийм хүчтэй шүү. Бурханы хүчийг л тэр хүн өөрөө харуулдаг байгаа юм л да. Ер нь бурхан руу чиглүүлээд байгаа нь одоо өөрөө бол ингээд номлол дээр ерөөсөө ингээд номлолын дараагаар ингээд маш хүнд өвчтэй бүр хүнээр өргүүлсэн яаж орлол орж иж байгаа хүн дээр ингээл гар тавиал залбираал нөгөө хүнээ эдгээц одоо тэр чинь бүр өсгөөт үнсэл сүм дотроо явж байгаа жишээ нэ. Бид нар бол маш олон жишээ харж байгаа шүү дээ. Энэний өмнө таяга орхиул тэгэл зүгээр өстө хоёр хөл дээр яваад ихсэн сух таягтаа орж ирэл гэх мэт чинь тэр хүний өвгөн найдлах нь үйлдэл найдлах нь хүмүүсийг бурхан хүн хоёрыг хооронд нь холбож өгч байгаа нь бүр тэр бүр үнэхээр яг л энэ л ахгүй юу гэж бодоход айгүй тэр бод айгүй бахархаа тий. Жинхэнэ жил. Аяа байна. Шудраг байдаг. Шууд үннийг хэлдэг. За энэ одоо би энэ үннийг хэлснээр энэ хүн одоо яах бол гэж бодохгүй. Яг нэг хайр дотроос тэр зүйлийг хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ хүнийг айгүй босгож өгдөг, бурхан руу чиглүүлж өгдөг. Тэгэд би энэ чуулганд ирээд эхлээд ингээд яг үннийг хэлэхэд би эхлээд номлолоо сонсоод ойлгодоггүй байсан. Энэ юу байсан бэ гэхээр яг миний зүрх айгүй хатуу байсан байхгүй юу. Айгүй хатуу шашинжсан тэр олон жилийн ингээд ийм давхар ийм үе давхар ингээд энэ дотор ингээд үүсцэн. Тэгэд тэр лүү чи нөгөө номлолж айгаад исэн байхгүй юу. Тэг ерөөсөө ингээд би ойлгохгүй гэдгээ ингээд дотроо ингээд би өөрөө мэдээд ингээд яваад байгаа штэ. Гисэн ч гэсэн ингээд тэр яг үнэн байгаа нь надад яг мэдрэгдээд байгаа байхгүй хэлсэн үг нь анх ингээд ирэхэд ингээд хүнийг бас удирдахч хүн хүнийг бас яг ингээд нөгөө сүнсээр нөгөө таньдаг. Яг энэ хүн ямар сүнстэй хүн бэ те энэ ямар хүн бэ гэдгийг сүнсний ялах шатууртай байдаг. Тий. Тэгэхээр нөгөө нэг сая ярьж штэ тий жинхэнэ нөгөө тослогдсон тэр эрх мэдлийг авсан хүн гэдэг чинь тодорхой байх юм а, илэрхий байх юм а, харагдах юм а гэдгийг хэлээд штэ тий. Тэгээ жишээлбэл яривал одоо ингээл сайн эмч хүн гээл тэгэх юм бол сургууль төгсөөл эсвэл янз бүрийн ингээл тий сурлал суусан хүнийг сайн эмч хүн гэж хүмүүс үгдэхгүй штэ. Хүн болгон мэдэж тий. Тэгэхээр нөгөө нэг илүү их хүнийг эдгээсэн, үтсэн, дадлага, туршлага олон хүмүүсийн тэр эрүүл болсон байдлаар нь тэр чинь өстой сайн эмч хүн гэж ялгаж таньж байгаа зү. Яг түүнтэй ижилхэн бурхнаар тослогдсон тэр эрх мэдлийг авсан хүн гэж илэрхий байна л гэдгийг хэлээд байна тийм. Тэр нь бүр тодорхой харагдах гээд байгаа байхгүй бүр тодорхой харагдах гээд байгаа байхгүй. Тэгтэл угаасаа нөгөө марк ном дээр байдаг шүү дээ тий дагалдах миний тий итгэгчид дагалдах тэмдгүүд нь миний нэрээр тэр чөтгөрөөдийг зайлуулж шин хилүүдээр ярих болно. Тэд могоог барин бас өхүүлэх ямар хор уусан тэдэнд энэ нь хор болохгүй. Өвчтөе хүн дээр гар тавил эдгэн гэж айлтлаа гэж байгаа байхгүй. Тэгвэл зүгээр нэг би таслагдсан гэд амаараа хэлж болно тий би одоо өөрийгөө юу ч хэлж болно шүү дээ. Тэр
тэрүүнд нь итгэхүү зүгээр л эрүүл нүдээр ингээл харал та. Тэрүүнд нь итгэхүү. Эсвэл би нөгөө эмч биесээ тийм тэгс төгсөн би эмч нэг ч хүн эмчлээгүй ээжж биесээ сайн эмч гэдэг тэр хүнд итгэхүү. Харин буцаагаад олон хүнийг эдгээсэн тэр эмчэд итгэхүү. Буцаагаад үнэхээр чөтгөрийн хөөж өвчнийг эдгэж бурхны тэр дагалдах тэмдгүүд гарч байгаа тэр пастор, тэр ахлагч, тэр удирдагч тэр жинхэнэ бурхны тэр тослогдсон хүнд итгэхүү гэдэг бас нэг зүгээр ингээд эрүүл нүдээр ингээ харахад ингээд ялгаануудыг одоо харж эхэлж байгаа байхгүй тий. Урд нь л бол итгэх ёстой. За ингэх ёстой гэд ингээл тий. Тэнгүүтээ буцаагаад яасан гэхээр яг ингээ муухраар постэр энэ бурхны тослогдсон хүнийг бид нар ялгаж мэдгүй мөртлөө тослогдсон хүний өөдөөс янз бүрийн хэлж болохгүй. Тэгвэл өөрөө тэгнэ гингүүтээ буцаагаад айдас авдангуудаа тэр нь үнэхээр тослогдсон юм уу? Үнэхээр тий бурхнаас томдогдсон хүн үү гэдгээ мэдэхгүй байж ш буцаагаад нөгөө айц хөрөнгүүтэй дими энэ хүнээс би ингэж болохгүй гэж тэр хүний мууг харсан мөртлөө болохгүй бүтгүй гим нүглэр харсан мөртлөө хэлж чадахгүйгээр яаж ийн ягаад гэвэл тослогдсон хүний өмнөөс би үг хэлж болохгүй гэд бүр эн чи одоо эрүүл ухаан уу те тэгэхээр бүр энэ бол аимшигтай юм шашинлаг зөвлөр ингээд орцсон байсан байгаа байхгүй те хүлийн зөвшөөрсөн шүү Тэрх дээ. мэдлэр далаал. Сүнслэг их мэдлэлтэй хүн бол хүнийг бол бурхан руу чиглэлт юм байна. Тэр дагалдах тэмдгүүдээ ч харуулдаг юм тий. Шашинлаг буюу нөгөө эсрэг талд нь байгаа хүн бол харин бүр илүү өөрлөгөө хандуулаад дээр нь айц тардаг юм байна. Тий. Ямар нэгэн байдлаар айцар эрхших гэдэг байгаа тийм анзаарэгдэж байна тий. Тэрийн ялгааг ингэж айгүй гой гарч. Тэгээ бас нэг зүйлийг хэлэхэд ингэж байгаа байхгүй. Одоо жишээлбэл ингэдэж штэ нөгөө явж бурхан нөгөө Саулыг явж байхад хэлдэж штэ Саула чи юунд намайг хавчин вэ гэж хэлдэж штэ тий. Тэгэнгүүт буцаагаад энийг чинь зөв ойлгохгүй бол маш аюултай юм билээ штэ. Тэгэнгүүт тэр яаси тэр одоо тий тэр хүний араас л мөшгөөл юу хийж байгааг нь мөшгөөл ард нь ингээл дагаал чи намайг тэгсэн чи хавчлаа гэдэг үгүй байхгүй. Нөгөө ариун сүнсний хийж байгаа ажлыг нөгөө эдгэрэл чөлөөлөл бусдын үгийг дамжуулж байгаа ариун сүнсний хийж байгаа ажлыг яагаад хавчаад байна вэ гэж хэлсэн болохоос биш тэр пастрыг тэр хүнийг яагаад чи намайг хавчаад байна гэж тэн дээр хэлэг байгаа даахгүй. Тэгэхээр энийг бас маш зөв ойлгохгүй бол тий бичвэрийг зөв ойлгохгүй моших юм бол маш асуудалтай тий. Тэгээ саяны нөгөө жинхэнэ удирдагч хүн хүмүүсийг бурхан руу чиглүүлдэг өөртөө хандуулдаг гэсэндээ тэн дээр нэг үг нэмээ хэлгээд жинхэнэ сүнслэг удирдагч хүн гэдэг бол бурхантай хамт алхаж байгаа ариун сүнсний хүч дотор амьдарч байгаа юм байхгүй юу. Тэгэхээр тэр хүн бурханыгаа таньж мэдсэн хүн байна. Бурханыгаа таньж мэдсэн хүн чинь хүмүүсийг яг таньж мэдсэн бурхан руугаа чиглүүлж байгаа юм. Яг өөр дээрээ над руу хараараа намайг хараараа намайг дуурайгаараа над чиг болоорой гэхээс илүү яг өөрийнхөө таньсан тэр жинхэнэ амьд бурхан руугаа чиглүүлж өгч байгаа байхгүй. Тэртээ тэр өөрөө энэ харахад яг жинхэнэ сүнслэг удирдагчаа ингээд ил тодорхой байгаа юм чинь амьдрал нь харагдаж байгаа болохоор ингээд бид хараад дагж байгаа дуурайж байгаа юм байгаа. Гэхдээ тэр хүн бол өөрөө зүгээр л яг өөрийнхөө таньсан тэр бурхан руу л бид нарыг чиглүүлж өгдөг. Өөрлөгөө биш те. Тий, өөрлөгөө биш. Тэгэхээр сүм дотор одоо олон пастор тэгэл ахлах гэл ингээд байна шүү дээ тий. Тэнгүүд сүм дотор байгаа тэдгээр хүмүүс тодорхой хэмжээний нэг албан тушаал хэрэгэм зэрэг байгаад байна тийм ээ. Тэгэхээр тэр албан тушаал хэрэгэм зэрэг гэж харагдаж байгаа нэршлүүд нь яг тэр сүнслэг эрх мэдлийг дагуулж чаддаг юм лөө. Бурхантай яг хамт байгаа бол дагуулж чадна. Яг бурхантай уулзсан, бурхантай хамт байгаа хүн бол дагуулж чадна. Яг манай пастор шиг зүгээр л эрх мэдэлтэйгээр түрүүн зэмлэл ярьлаа шүү дээ. Зэмлэлд ярихад тэнд пастор бид нарыг зэмлэхэд бидний дотор байгаа сүнс ингээ гарч идэг гэдэг тал дээр ярьсан. Тэн дээр Исая 6-гийн 5 дээр байна. Би сүрсэн тул золгүй ээ. Яагаад гэвэл бузар уралтай хүн. Би бузар уралтай хүмүүсийн дунд амьдардаг. Учир нь нүдмийн түг төмдийн эзэн болох хааныг харлаа гэд Исая ингээд яг бурхантай уулзчихэд бурханы хөд ингээ хашгирч байгаатай адилхан би ийм бохир зүрхтэй хүн гэдэг пастор Луган гэдгээд бид нар бүр ингээ гаргаж ирээд ингээд орхиж байгаа. Энэ мен чинь одоо яг миний байж байгаа сүмдэр тэр одоо сүрсэн зүрхтэй гэдэлтэй адилхан зүйл бидний дунд бүгд болоод байна. Энэ нөгөө сүнс чинь маш хүчтэйгээр ариун сүнс орж ирээд ажиллахаар
нуугдах зүйлгүйгээр ингээд илчлэгдэж байна гэж хэлээд байна. Гэхдээ тийм яг үнэхээр бурхантай уулзсан хүн бол бусад хүмүүсээ би хүчтэй шүү, би лаг шүү. Өстой та нар надад захирагдахгүй бол би өстой нэрэ хатгуурын өөдөөс өшгөлүүлгээд саяг шиг ингээд Библийн үгийг барьж ашиглаж хүмүүсийн эсрэг ашиглахгүй. Бурхантай уулзсан хүн бол тэр бурхны магуу хүчтэй шүү дээ. Тэр бурхны сүнсний ажлуудыг ингэж зогсоож болохгүй гэдэг тал руу хүмүүсийг тэр тал руугаа ингэж чиглүүлээд аюу ингэж ерөөсөө Өнгөрөөл чиглүүлээд байдаг аюу гоё юм билээ тий. Өнрөө биш. Таны яран дээрээс ингээд харахаар сүнслэг эрх мэдэлтэй хүн зэмлэх үед боротголыг авдаг юм байна. Тий. Харин үнэнтэй нурд тул тийм. Яг бодит байдалтайгаа нурд тул тийм. Тэр нь бодит байдал гээд байгаа тэр зүйл нь тэр хүний дотор байгаа гав гинж хүлээс бохир сүнс гим нүгэл юу ч байж болно. Тэр илчлэгдэх үед тэр хүн үнэн үг хэлэгдэж байгаа буюу хайраар тэр хүнд чиний дотор ийм байна гэд хэлчих үед тэр гав гинжнээс чөлөөлөгддөг юм. Тийм ээ? Тэр гайхалтай маа бурхан яг үнтэй нүрт тулсан хүнийг чөлөөлдөг гэдэг нэг тод жишээ бид нар сайн ярьлаа тий. Гайхамшигтай. Тэгвэл өнөөдөр яг ингээд подкастынхаа төгсгөл дээр хэдүүлээ саяныхаа ярьсан зүйлийг ерөнхийд нь базаад тийм ээ. Тэгээд сонсож байгаа хүмүүстэй бас хандаж үг хэлвэл. Сая сүмч болгонд үйлчилж байгаа хүмүүст эрх мэд юу гэсэн хэрэгэм зэрэг өгдөг гэдэг тийм ээ. Нийгэм дээр байгаа хүмүүс ч гэсэн эрх мэдлэг гэж өгдөг гэдэг. Сүмч болгонд байгаа хүмүүс болохоор Библийн дагуу үйлчлүүд өгдөг. Заримыг нь хончин, заримыг нь элч, заримыг нь багш те. Бурхан ингээд томилдог. Авьяас бэлгийн нөгөөд томилдог. Бас эрх мэдлийн өгдөг. Гэхдээ сүмч болгонд үйлчилж байгаа мөртлөө сүнслэг эрх мэдлэггүй хүмүүс байдаг. Сүнслэг эрх мэдлэг гэдэг чинь ерөөсөө ариун сүнсний хүч дотор явж байна. Бурхан өдөртүүлж байгаа үг дотор амьдарч байгаа хүнд тэр сүнслэг эрх мэдэл байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр үйлчилж байгаа мөртлөө тийм эрх мэдлэггүй хүмүүс зөндөө байдаг. Одоо юу гэдгийг өөрийгөө пастор гэж явж иж болно. Эсвэл ахлагч гэж явж иж болно. Багш гэж явж иж болно тий. Тэгэхээр яг ингээд сүмч болгонд үйлчилж байгаа хүн болгонд тэр сүнслэг эрх мэдэл өгөгдсөн байдгүй үгүй гэдгийг бас хүмүүс ойлгож авах хэрэгтэй. Өмнө нь болохоор ингээд ахлагч пастор одоо юу гэдэг тэр хүмүүс бүгд ингээд бурхны туслагдсан томилогдсон тий. Тэр хүмүүст ингээд эрх мэдэл байгаа учраас бид нар ингээд ерөөсө баг үг хэлчих болохгүй. Тэгж айж юм байж тий. Юу ч хэлдэггүй. Яг бол эрх мэдэл эднэрт байгаа юм чинь бурхан өөрийнхөө тослон томилсон үнийхээ ард зогсож идэг юм а тэднийг бүү эсэргүүцгээд бид нар заагаад өчгөр чинь тэгж л ойлгоо шүү дээ. Тэгж ойлгол ерөөсөө юм хэлж чаддаггүй байдаг гэсэн. Өмнө нь бол. Тэгээд яг үнэхээр яг энэ үнэн дээр ирээд Библийг үннээр таньж мэдээд бурхныг яг үннээр нь таньж мэдээд ирэнгүүт яг жинхэнэ сүнслэг удирдагч гэж ямар хүн байдгийг бурхан өдөр харж байна. Жинхэнэ эрх мэдэлтэй хүн сүнслэг эрх мэдэлтэй хүн яадгийн гэдэг бас харж байна. Тэгээд тэр өшөө илүүтер сүнслэг эрх мэдлийн талаарх ойлголтуудыг нарийн гүнзгий мэдж авч байна. Тэгэхээр сүмч болгонд байгаа тэр үйлчлэлж байгаа хүн болгоныг сүнслэг эрх мэдэлтэй тэр хүний эсрэг басах юм бол буруудан зөвхөн одоо хатгуулна зөвшгөлүүлнэ гэдэг байгаа юм бол ерөөсөө тийм байхгүй. Тий. Одоо тэр нөгөө хатгуурын эсрэг зогсох юм бол өөрөө өвтөн гэдэг байгаа чи ерөөсөө хатгуур гэдэг байгаа нь юу? Бурхны ажлыг эсэргүүцэх, бурхны ариун сүнсний эсрэг. Ариун сүнс хийж байгаа зүйлийн эсрэг байгаа зүйлийг л тэгжилээд байгаа байхгүй юу? Зүгээр юм нөгөө өнгөцхөн байдлаар ийм одоо нэг айлган сүрдүүлсэн тийм юм ерөөсөн гэж айжчихэд санаа зовох юм байхгүй. Тийм. Тэгэхээр одоо эрх мэдэлтэй хүн бүгд эрх мэдэлтэй гэж айжж явахгүй. Тэр эрх мэдэлтэй хүн гэдэг бол жинхэнэ бурхнаас өгсөн эрх мэдэлтэй хүн гэдэг бол тодорхой байдгаа, харагддгаа, мэдрэгддэг. Тийм учраас ялгаж салгал гэж хэлмээр байна. Тийм. Бас нэг зүйлийг хэлэхэд тэр эрх мэдэлтэй хүн одоо бурхнаас тэр эрх мэдлийг авсан хүн өөрөө эрх мэдлээ дамжуулах тэр зүйл байгаад байгаа байхгүй. Гэтэл яаж юм гэхээр энэ хүн маань нэг библийн сургалт өгсөд ирлээ. Энэ нэлээ удаа үйлчилсэн шүү. За одоо энэ ч нэг аваа итгэмжтэй шүү. Энийг ахлагч болгох чи. Энийг нэг тийм юм болгох чи гэд ингээд нөгөө нийгмийн юм шиг албан тушаал томлоод тэгээ нийгмийн юм шиг тэр сүнслэг ажлыг хийхгүй дэдэг. Тэгтэл нөгөө хүн чинь сүнслэг зүйлээр томилогдоогүй учраас махан биеэрээ хичээгээд сүултээ дийлэхгүй болоод өөрөө бүр унжин штэ тийм зүйлүүд ч байна те. Тэгтэл энэ дээр энэ тоолго ном дээр хэлсэн байгаа байхгүй юу?
70 ахмадыг ингээд нөгөө бурхан эзэн бурхан Мойсед хэлээ. Мойсе нөгөө ганцаараа үйлчлээд 70 ахмадыг ингээд нөгөө тий томилсон байгаа. Тэгээд ингэж хэлсэн байгаа. Юу лээ? Тооллого 11-р бүлэг дээр 11-ийн энэ 17 дээр дараа нь би доош буун ирж тэнд чамтай ярих болно. Би тэд ард түмний ачааг чамтай хамт үүрлцэж ингэснээрээ чи түүний ганцаараа үүрэхгүй бөгөөд чиний дээр буй сүнснээс би аван тэдний дээр тавих болно гэж хэлсэн байгаа. Тэгэхээр Мойсе нөгөө ганцаараа ингэхгүй учраас бурхан яаж ийн? Тэр нөгөө томилсон тэр нөгөө олон сая үйлчлэгчдийн бурхан ахаад чи тэр хүмүүсээ томлоо. Чи өөрөө тэр хүмүүсээ сүнслэг, тэр хүмүүсээ доороо үйлчлэх, тэр хүмүүсээ ав. Тэгээ тэднүүс дээрээ би чиний дээр байгаа тэр сүнсийг аваад тэр хүмүүстээр би өгнө гэж байгаа байхгүй. Тэгтэл яг энийг тэгвэл шинэ гэрээн дээр бас хэлсэн байгаа. Шинэ гэрээн дээр юу гэсэн бэ гэхээр нөгөө нэг Есүс Марк 6-гийн 7 дээр хэлдэг. Есүс 12-оо дуудаж тэдэнд бузар сүнснүүсээс дээгүр ирэх мэдл өгөөд хоёр-хоёроор нь илгээлээ гэж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс харахад нэг зүйл харахад тий Библийн сургуульд яваа ч юм уу илүү ингээ итгэмжтэй байснараа ахлах тэр одоо тэр үйлчлэлд хүмүүсийг томилдгүй юм байна. Нийгэм шиг ингэж томилдгүй юм байна. Энэ зүйл нь ахаад тэр томилгоо ахлагч тэр одоо тэр эсийн бүлгийн удирдагч байд юм уу тийм тэр зүйлүүд нь ахаад тэр сүнслэг удирдагч маань сүнсээрээ харж ээж энэ маань яг энэ зөв энэ шүү гэж тэр томилгоог тэр эрх мэдлээрээ тэр хүмүүстээ бас томилгоогоо өгдөм байна гэдэг ахаад нэг нууц эндээс гайхалтай илчлэгдэж гарч ирж тий. Тэгэхээр сүнслэг удирдагч юм маань доошоо ургаж үндэсэлж үр жимсээ гаргадаг. Тийм гайхалтай удирдагч ахын тий. Тэгэхээр бас энэ дээр түрүүн миний ярьсны нөгөө тал нь болохоор бурханаар томилдоогүй, тослогдоогүй хүний санаагаар, хүний хүслээр ингээд тослогдож томилогдсон хүн байх юм бол тэр хүний цаана нөгөө нэг бурхны эрх мэдэл байхгүй учраас тэр өөрөө ингээд хүнийхээр ажиллаж одоо үйлчилж байгаа. Гэтэл тэр хүнд байгаа альва нэг юм буруу зүйл, гэм алдаа нүгэл энэ зүйлийг ингээд хэлэхээр нөгөө бурхан томилсон хүнийг юу ч битгий хэлгээд ингээд байгаа штэ. Тэгвэл энэ дээр бол яг үнэхээр бурхнаар тослогдоогүй, тослогдож томилдоогүй эрх мэдэл нөгөөдөөгүй тийм хүн байлаа гэхэд бид нар тэр хүнийг эрх мэдэлтэй гэж айжчихэд тэр хүнийг буруу зүвийг ингээ харсаар байж дуугаа хагаад тийм ээ ингээд нэг талд ороод за яг хин гарлагч чим удирдагч юм чинь гээл ингээл нэг талд ороод хамтраал байна гэж байж болохгүй байхгүй юу. Тийм тэрийг шудрах хэлэх хэрэгтэй. Ерөөсөө нэг юунд орж болохгүй байхгүй. Нэг буулганд. Нэг буулганд болохгүй гэлээ шүү дээ. Тийм. Тэгэхээр тэр сүнслэг удирдагч чамаа сайн ялгаж салгаж сурсны дараа ялгаж салгаж мэдсэний дараа л үнэхээр бурхны тавьсан үнэ үү бурхнаас биш үү гэдгийг мэдэх боломжтой байхгүй. Тэгэхээр нэг хүн бол маш их нөлөөтэй гэдэг нь харагдаж байна. Нэг сүнслэг жинхэнэ удирдагч бол энэ бүр хичнээн хүмүүсийг бурхны жинхэнэ бурхантай уулзуулж байна. Үгүй бол нэг худлахуурмаг зүйл бол хичнээн хүнийг доош нь уруу татаж унах вэ. Би бол үнэн ам үнэн зам мөн гэсэн. Бурхан бол үнэн л байх ёстой. Бурхны тослогсон хүн үнэн байх ёстой. Гэтэл худлаа зүйл байж л байдаг шүү дээ. Худлаа зүйл байж байдаг. Бид нар тэрийг харахтаа за засрах байлгүй дээ өөр хин залбираад нэгэн цагт засарна гэж тэрэн дотроо зогсоод байсан үед бас байж исэн шүү дээ тий хөр химэн заяста хүн л юм чинь алдтгал гэсэн гээд яг тэд нартай нэг талдаа орчихсан үед бид нарт бол байдаг байсан. Тэгэхээр одоо энэ бол биш юм аа гэдгийг энэ дээрээ бүр тодорхой харсан байхгүй юу? За намайг алдаа гарах гэж шууд ингэж зэмлэж байгаа юм чинь тэр зэмлэж ямар гоё юм бэ? Бистэй зэмлүүлэх шиг сайхан юм алга. Жинхэнэ үн одоо бид нар гэр бүлийнхаа гишүүдийг хүүхд маань болохгүй юм хийхээр зэмлэн штэ зүгээр л яах вэ засрах байлгүй гэсээр хагаад 20-30 хүрэхгүй штэ тэрнтэй адилхан бурхны эрх мэдэл бас зэмлэлтэй зэмлэл нэг өөрхөн хайр дотор босгосон яг библиэтэй нь уулзуулсан засаж залруулсан тийм байдığım байна. Тэгэхээр хүмүүс айхаад л одоо бурхны томсон үнээс холдчихвол одоо би хараал болчих үедээ гэх ч юм уу тий хатгуур болчих үедээ гэх ч юм уу тийч хүмүүс юусэн айгаад хэрэггүй та нар яг үнэн хайж байгаа тий тэрэн дотор буруу зүрх зүйлийг олоод харчихсан гарыг гэж байгаа хүмүүс бол зоригтой үннийг хайж байгаа хүмүүс дээр ирээд уулзаад бурхантай уулзахгүй бол та цагийг нөхцөөж ингэж маш олон жилийг ингэж нэг газар байж болохгүй гэд би бол зүгээр шууд л тийч хэлмээрээ нэг газар ингээд зүгээр эргүүцсэн хон шиг хөөх юм тэр ахлагч
тэгцэн л хэлээ энэ ах чинь ингэж л хэлээ тэр өстө зүндэл тийм хийжсэний бүгдийг мэдс бүх алдааг нь мэдсэн ярьж байгаа хүмүүс гадуур зүндэл байгаа ш та манай пастор тэгээд энэ ингээд манай ахлагч ингээд гэл зүгээр уцаар надтай ярихтал ярьж байгаа хэрнээс энэ сүм ийм бодит үнэн байна гэх за яа тослогдсон хүн араас яачих бол би сайгаад байна гэл ингэж байгаа юу тэрмээр юун тослогдсон хүмүүс тослогоо гэдэг чи яг Есүсээс ирдэг тослогоо болохоос шүү дээ зайлмхийн дотор ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн цаана бол тослогоо байхгүй шүү дээ ерөөсөө тэр байхгүй тэрийг бол хүмүүс ялгааг сайн ойлгоосоо л гэж би шууд хэлхийг хүсэж Амен. Амен. Тэгээ сүүлд нь бас нэг үгийг хэлэхэд те Библийн үгийг зөв тайлбарлахгүй гуйлаад ингээд те үгийг гуйлаад ингэж ажиллах юм бол энэ газар үнэн ажиллахгүй ариун сүнсний ажил хийгдэхгүй шүү л гэдгийг хэлмээр байна те. Одоо манай Монголын итгэгчид үнэхээр сэргэж үнэхээр дотроосоо өөрчлөгдөж нийгэмдээ нөлөөлөх чухал хэрэгтэй. Энд үнэхээр тослогдсон одоо бурхнаас илчлэл тавсан тий бурхантай үнэхээр өвчлөн үргэлж одоо хамт байдаг тийм л удирдагч нарын нөлөө айгүй Монгол сүм чуулгануудад маш их хэрэгтэй. Амен. Тэгэхээр сүнслэг эрх мэдэлтэй хүн гэдэг нь маань нэгдүгээр орноос тослогдсон, томилогдсон байдаг юм байна. Энэ нь аг амьдрал дээр үнэхээр бодиттой үр жимсээр харагддаг юм байна. Мөн ийм тослогдсон, томилогдсон сүнслэг эрх мэдлийг авчихсан хүн үнээс зэмлэл хүртэхэд хүртэл энэний айц имэйлтийг дагуулдаггүй, буруутгалыг дагуулдаггүй харин эсэргээрээ үнэтэй нүр тулуулдаг юм байна. Энэ сүнслэг эрх мэдэлтэй хүмүүс хүнийг яг Христ рүү чиглүүлдэг юм байна. Үнэн дээр авчирдаг юм байна. Бурхныг таньж мэдгэхтэн тусалдаг хүмүүс байдаг юм байна. Энэ хүмүүст тэр агуу хүч чадал Христийн хийж байсан тэр агуу гайхамшгуудыг бас үйлддэг юм байна. Худал хуурмаг дотор мэхлэгдэж яваа бахад ахын дүүс бүх итгэгч нартайгаа бас тийм ээ та бүхэн гэрэлд гарч үнэхээр үнэн яг цэвэр үгийг номлодог тийм ээ яг үнэхээр бурхнаас томилогдож тослогдож тэр эрх мэдлийг нь албан ёсоор гэж хэлэхээр хэмжээний тэгж авсан тийм ээ тэр бол маш олон шалгуураар орсон учраас тэр эрх мэдэл нь өгдөж байгаа. Түүнээс биш ямар нэгэн ихтэйд сургуульд олон жил Библи уншсанараа эсвэл мэдлэгийг хурааснараа тэр эрх мэдлийг олж авдгүй байна гэдгийг та бүхэн бидний ярианаас сая ойлгосон байх гэж найдаж байна. Тэгээд энэхүү подкастт маань оролцсон та бүгдтэй маш их баярлалаа. Тэгээд үзэгч танд та бас энэ асуултыг эдгээр асуултыг бас өөрөөсөө асуугаад нэг үзээрэй гэж хүсэж байна. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Баярлалаа.